Migma Electronics компани Монголын анхны үндэсний MGM брендийнхээ 3 жилийн ойн хүрээнд 6-аас 7 дугаар сард MGM брендийнхээ үзэсгэлэн худалдааг бүх салбар дэлгүүрүүдээрээ зарлаж байгаа бөгөөд MGM брэнд маань 3 жилийн өмнө хүчит бөхчүүдийн маань цол болох Начин, Харцаг, Заан, Гарьд, Арслан, Авраг хэмээх нэрүүдээр нэрлэсэн 16 төрлийн компьютер үйлдвэрлэж байсан бол 3 жилийнхээ ой дээр MGM 19 төрлийн ширээний компьютер, workstation, сервер, 3 төрлийн ноутбук, 2 төрлийн телевизор, малчин компьютер бүтээж Монголын хэрэглэгчдэд танилцуулаад байгаа билээ. Иймд мэдээ мэдээллийн шинэ 900-нд малчид маань 12 вольтоор буюу аккумулятороор нар салхинаас эх үүсвэр авдаг малчин компьютерийг гэртээ хэрэглэх өргөн боломжийг Migma Electronics-ийн хамт олон олгож байгаамаа. Ингээд энэхүү үзэсгэлэн худалдаанд компьютер, ноутбук, телевизор, малчны компьютерууд хямдралтай, мөн дээрээс нь таны санаанд орохооргүй гайхалтай бэлэгтэй худалдаалагдаж байгаа бөгөөд MGM брендийн төрөл бүрийн гар, хулгана, компьютерийн ширээ зэргийг санаанд оромгүй үнээр авах боломжтой юм а. Мөн 13 дугаар хорооллын шинэ замын дагуу FM 107.5-ын баруун хойно байрлаж байгаа шинэ салбарынхаа нээлттэй холбогдуулан нээлтийн болон наадмын хямдрал зарлаж давхар давхар бэлэг барьж байгаа тул та бүхэн Migma Electronics-ыг яаран зориорой. Эрхэм үзэгч, худалдан авагч та бүхэнд олгож байгаа Migma Electronics-ийн давуу талууд хямдралуудаас эрхэм үзэгч та бүхэнд танилцуулж байна. MGM брендийн бүх төрлийн компьютерууд 5-аас 10%, 16-аас 42 инчийн LCD телевизүүд 5-аас 30% хямдрал зарлаж Хаан, Голомт, Хас, Капитрон банкны лизингээр сард ердөө л 13-аас 40 мянган төгрөгөөр авах боломжийг хэрэглэгч үйлчлүүлэгч та бүхэндээ олгож байна. Мөн бүх төрлийн ноутбук 5-аас 20% хямдарч байгаа бөгөөд та 450 мянган төгрөгөөр буюу сард 19 мянган төгрөг төлөөд зуны амралтын тань нөхөр байх MGM шонхор зөөврийн компьютерийг худалдан авах боломжтойгоос гадна Монголын нөхцөлд тохирсон эвдэрдэггүй доргионы хамгаалттай зөөврийн хард флаш дискнүүдийг шинээр худалдаанд оруулж ирээд байгаа юм а. Хэрвээ та бүхэн энэхүү зөөврийн хард флаш дискнүүдийг худалдан авснаар доргиж гэмтэнэ гэж санаа зовох хэрэггүй боллоо. Иймд эрхэм үйлчлүүлэгч та бүхэн манай шинэ салбарт ирснээр нэг дороос хамгийн хямд шилдэг үйлчилгээг авах боломжтой юм а. Мөн манай хамт олон 2009 оны мэдээлэл технологийн үндэсний шилдэг брэндээр MGM брэнд хоёр дахь удаагаа шалгарч үндэсний шилдэг брэнд гэдгээ дахин дахин нотолж байгааг энд сонордуулж байна. Харин одоо та бүхэнд Migma Electronics-ийн хаягийг сонордуулъя. 13 дугаар хороолол FM 107.5 та байрны баруун хойд талд MGM Монголын анхны үндэсний брендийн бүтээгдэхүүнүүдийг худалдаалж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 7011 94 22 99 11 94 22 дугаараас та лавлаарай. Таны хэрэглээнд яг тохирох бүтээгдэхүүнийг бид танд нэвтрүүлье. Migma Electronics.